За тогоо сайхан халтсан байж. Тэгээд хөдөө хээр одоо сүүлийн үед би бас хорхог боодог гэхээс жоохон залхаад идэг болчиход байна. Амар хүчтэй шатаацсан мах. Тэгээд хог гэсэн үг л байг бодогдоод идэг болчиход байна. Тэгэхээр сүүлийн үед бас полоо хийх их дуртай болсон байна. За. Тэгвэл полоо хийнэ. Энэ гой ширмэнд байгаа авсан зах дээрээс 350 мянгаар. Damn. Ийм ширмэнд байгаа авсан. Тэ янзын гой тогоо. Ийм тогоонд их дуртай байж. Тэгээд тогоог чинь гадуураа нэг юм сонин хар юугаар бүрхсэн, тосоор бүрхсэн байт юм. Тэгээ манай залуучууд өнөөдөр өдөржингийн тогоог шатаагаад тэр дотор тоогт бүрхсэн байсан тосыг арилгаад тэгээ дараа нь усаар угаагаад тэгээ тэрийг буцаагаад юу яат юм бэ? Тосолд юм байна. Урамдын тосоор тосолж ийж тэгээ хүнсний хэглэнд тэгж усаар болгох юм байна. За полоо хийхэд бол эхлээд маха сайхан тосонд ийм болтын шарах хэрэгтэй. Үнэхээр маш гоё амттай болно. Маха сайхан шараад. Гүндаа гадаа нэм төлөө авахгүй болоод эдний сая бүгдөө ингэ аргалд яваад иргээд. Аргалд явуулчихлаа. Ширмэн догоо гой наалтахгүй наалтсан ч гусаад арил чин дээрээс нэмээд юу яадаг. Халуунаа гой барьдаг. За тэгээд одоо ингээд маха шарж хагаад хэсэг хугацаанд юу яана? Маха халуун тосонд шарах маягаар болгоно. Мах сайн болсны дараа мах маш сайн болсны дараа юу яадаг? Нөгөө За мод. Орой осны гал төлөө суулгав нэг мод өөлөхгүй юм. Та энэ тэн дээр тус болоор тхүү. Тихнаас гоохгүй бол одоо тэгээ. За энэ бас Солонгосын Florida Salt гэдэг ийм амталцсан хоолны амттай давс байд юм бэл. Би Солонгост очиод анх мэдхгүй сүйтэцээ чанаад нөгөөдг рүүгээ энэ давсыг хийсэн чинь дотор мах цанцын юм шиг амттай болоод болдгоо. Бүр гайхаад энэ ч яатсан юу чанчоо гэсэн чи угаасаа юм амтсан давс байд юм байлээ. Тэгээд сүүлд нь энэ давсандаа их дуртай болсоо. Гоё санагдаад байдаг болсон. За нутгийнхан хөдөө явахад нэг гоё юм байд. Ингээд хаач очсон. Нөгөө болдгоо гэд би албаар намайг болдгоо гэдэг ингээд тэгдэ. Тэгэхээр таньж биш тэгээд. Тэгээ хамгийн гоё нь энэ аяллаар явахад хөдөөнийхөө биднэрт их тусалдаг. Одоо энэ саяны хоёр залууны хэдэн аргаар авчиж өгчөөд мод аваад ирээ гэж явлаа. Ингээд нэг хаа газар явахад монголчууд маань таниад болдгоо байна гэж тус болохоор гоё байт юм аа. Тэгээд би тэрэнд их баяр. Хөдөөгийнхөндөө их халахж явдаг. За шармуур шартаа шарсан мах хамттай. Ногоо мөр нойр юу гэдэг вэ лээ чи жоохон багт. Ногоо мөр нойртой нойрон дундаа шээстэй ч гэдэг. Мартчихэ. За ингээд иймэрхүү маягаар эхлээд тосонд маха болгоно. За эндээс амтлагчнууд колоны амтлагч авсан. Би бас нэг ганц нэг амтлагчуд авсан. Энэ корица гэж одоо юу вэ? За амиргүй маягаар полоо хийн. Тэгээд F-сүнсний сүлжээ дэлгүүрээс нэвтрүүлгийн эхлэлээр та бүхэн харсан баг. Болко тэмдэг нэвтрүүлгийг спонсорж байгаа. Энэ хамгийн таалагдсан юм. F-сүнсний сүлжээнийхс биднэрт замдаа хэрэглэр гэж бэлгэлсэн 100% жуус. Одоо энэ оранжны жуус уу витамин C-ийн бөмбөг. Тэгээ энийг ямар ч концентрацгүй нөөцлөгч бодисгүйгээр 100% шүүсийг шахаад тэгээ элсэн чихэргүй. Би сахар хэрэгж болдгоо. Тэгээ элсэн чихэргүй жуус хэрв надад үнэхээр таалагдж байгаа. Өглөө осоод тэр нэг өглөөний өтгөрөөсөө хоолыг уучаад сууж хацд янзын гоё байгаа. Тэгээ өдөржингийн юм жуус, F-ийн жуус хэрэглээд
яваад байгаа. FC-ийн Hortex гэх брендийн 100% жуус. Ямар ч сахар, нөөцлөгч, бодис, химийн бодис оруулаагүй. Элсэн чихэр амт оруулагч, будагч оруулаагүй. Зүгээр оранжийг бяц шахаад шүүсийг аваад доторго өтгөнийг ялгаад авцсан юм жуус. Яа. Яг л нөгөө юус сорж байгаа шиг. Оранжийг хальслал амдаа ингэ сордог штэ. Тэр яг боддоор. Амар гоё. Штэ. Машиса. Машиса요. Машиса. 이듯이. За ингэ тавьчих. Байгалийн харийг байгаагаар Hortex. Манай нутгийнхаа мод болоод портер бэлдэж байгаа шүү дээ. Одоо энэ айлууд бүгд портертой болсон байна уу? Дандаа портертой. Орой сайхан гал түлээд нэг ганц нэг юм задлчоод гал түлээ суугчаад бид чи хотод коронавиг түгжигдээд гарч орч чадахгүй байшингаасаа ч гарч болохгүй шүү дээ. Орцсоосоо гарч болдгүй байлаа шүү дээ. Тэгээ одоо л нэг агаар салхинд гарч нэг ясамарч байна да. Тэгээ ямар сайндаа нэг жааха юу байгаатай гэдэг гал тойроо сайхан сууя гэдэг байгаад байна шүү дээ. За та хэд орой ээж нийл цуул суугаараа заа ээж хөөрөд. Манай аав энэ Баян онгорын 3 булгийнхий. 3 булгийн. Тэгээ би ч одоо Баян онгорын 3 булг гэл үзчих штэ. Энэ гол дандаа ийм өнгөтэй байдаг юм уу? Усны шавар л яваа юм уу те? Охрын бол байхгүй юм ш. Дээр уурхаа байгаа юу? Уурхаа байхгүй юу? Зөө. Тэгвэл өнөөдөр хүүхэд томгүй бүгдөө дотор нь эргээдсэн. Тэгвэл шороод бас яах ч юм чи тий. Бас зөндөө харгал авчихсан байна. Манайхан жиг сайхан хөдөлмөрч ингээд талд өдөрөө нийлээд юм хайчдаг. Ер нь шахуул шаардлагад байдгүй. За тэгээ одоо половныхоо юу хийчихсэн. Мах маань варг болж байна. Тэгний одоо зуны мах сайхан дөө нэг айхтрих зөөлрүүлэх гээд шаардлага байхгүй. Хүмүүс лоон тос хотход гнаа гэл. Зарим газар бол зүгээр дээр нь хучаа тавьчихдаг юм билээ. Тэгээд хучаа тавьчих гэж. Ногоондоо бас тосмос амтны шингүүлээс гоёлт юм аа. Янзаар хий л дээ. Үзбек армен болоо өдөр чи. За хөдөө полоо хийж идэж гин үү? Мэдгүй. Сайхан полоо. Хийж идэх. Сайхан. За сайхан. Амтлах хэрэгтэй. Амтлагчиг түл зүрээс болохгүй.
이거 쇼츠. Хоча далі. Вахкай конуся. Кукума. Кукума. Леон. Кукума. Сахарчо. Госнаач. Хөрөнд хоёр явчихсан байна. Уцаавчихгүй. Я. На холоо явчихваа. За ингээ иймэрхүү байдалтай полов ажиллагаа боллоо. Одоо мод нэмэхгүй нэг буслагаад юу ачна. Зөөлөн галаар чигнэн. Тэгээ болсныхын дараа сайхан гаргана. За иймэрхүү байдалтай полов ажиллагаа явуулчих. Сая араас Батбаяр манай мембер Батбаяр 49-79 дугаартай энэ мотоциклтай араас ирсэн. 600-700 км 700 гаруй км өглөө гараад 700 гаруй км дахиад сая ороод ирлээ. Мотоциклыг харуул. Өглөө гараад 600-700 км-тэй 3 дугуйтай Honda Golden гэдэг мотоциклтай араас орж ичнэ. Сайхан. Өглөө 9 цагт гараад тэгэл түрүү хэдэн цагт ирсэн блэ чи? 8 гээд. За, зам ямар шүү? Хэр яваад ирв? Зам сайхан яваад ирлээ. Хөөе сандалч өвдөглээ. Өвөр ангаа дээр зогссон юм хэрэг. Өвөр ангаа дээр тоол молторч унаад нэг цаг зогсох шээ. Бусдаарч гайгүй. Зогсоогүй. Зогслогоо давхсаар гал ирлээ. За одоо тэгээд 10 цаг 12 цаг тасалгүй давхил явахаар юм байна. Оо цаашаа өнөөдөр уг нь та хэдий явцсан байвал алтаа орё гэл төлөвлөж илээ. Тэр чигтээ дахиад алтаа орж үзье. Тий, тэгсэн чи харин Баянгор дээр байгаа гэсэн чи бөөм маяр зогслоо шнэ. Бас тэгтээ чанга байна. Чанга байна. Чанга байна. 700 км мотоциклтэй дахиад ороод ирнэ. Ундгаа мод тий. Тий. Тэгээ ирсэн байна. За ингээд залуучд маань араас ирчихсэн. Тэнд блоудаа хийгээ, тоолоо хийгээд энд юмаа хийгээд эмэрхүү байдалтай нэг оройг өнгөрөөж байна. За маргааш өглөө эрт босоод 6 цагт босоод бид нэр замдаа гарна. Тэгээд блог гарахын үед дахиад үзвэл. Эфис супермаркет. Таны оновчтой сан. Байлаа. Хавуудаа отор. Тэр савч. Тэглгүй байдаг. Хэдээр ядарч байгаа хүн боо. Байна. За одоо юу Үрдээ байна. Хавгаад аваа. оновчтой сонголт. За Хүнэн мото клубийнхан Болтко тэмдэг нэвтрүүлэн хамтлан энэ удаагийн аяллыг зохион байгуулж байгаа. За бид нар Баянгорын нарийн гол дээр хончоод одоо өглөөний 8 цаг болж байна. 6 цагт босцохоос
Майхан сав юмд ачаалах гэж бас олон хүн бас удаж байна. Тэгээд одоо бол бид нэр Говьолтой аймгийн зүгт буюу Говьолтой аймгийн одоо Шаргын говийн хөрхрөө орохоор хөдөлж Шаргын хөрхрөө өмнөх нэвтрүүлгээс үтсэн бол та үзсэн баг. Тэгээ энэ удаад мэддэг газар руу явж байгаа. Гэхдээ мотоциклистууд Шаргын говийн Шаргын хөрхрөөг үзээгүй. За хүнхрийн аршаан буюу хасаг тайрхнаас урсж байгаа бүх аршаануудын нийлбэр Шаргын гол болж урсдаг гэсэн. Тэгээ тэнд жижигхэн говьд одоо ангам халуун говьд хөрхрөө гардаг. Тэр лөө хөдөлж байна. За эхний буудлах газар 400 км. Тэгээд бүгдээрээ сайхан хөдөлж байгаа. За эндээс шинэ манай дэвтэр гоо тэгээд дэвтэр хөдөлж. За энэ Наранбаатар манай Борсуух Наранбаатар хөдөлж Harley Davidson мотоциклтай. За энэ манай зоригоо хөдөлж холбооны маршал явж байгаа. За манай гэрлээ эмэгтэй мотоциклч хөдөлж байна. За Батбаяр өчтөр араас ирсэн бас хөдөлж байна. За энэ гэрэл асаагаа суудсан тий. Гэрэл асаагаа суусан. Мотоцикл асаах гэж байна. За манай сансар Gem Design гэдэг нэртэй одоо хэвлэлийн компани өдөртөг одоо хэвлэлийн компани зөвлөж залуу байж байгаа. Батбаяр бол чулууны дархан чулуу уралдаг хөөрг одоо чулуун сэлбэр хийдэг. Манай зоригоо бол 3 дугаар хорооллын бозоолоо гэдэг ихтлгүүрийг ажилуулдаг залуу байж байгаа. Гэрлээ юу хийдэг вүлээ? Хаан банкны тейлер байж байна гэрлээ. За энд манай инхээ хас группийн ерөнхийлөгч залуу байж байна. За Наранбаатар бол Сэмби автогаалгын эзэн Сэмби нараа гэдэг Сэмби автогаалгыг ажилуулдаг юм залуу байж байна. За энд цагдаагийн ерхий газрыг төлөөлж явж байгаа. Цагдаагийн ерхий газрын Ахмад хөрөвдөрж явж байна. За энэ золбоо чи танах чи компани чи юу хийдэг вүлээ? Оргилтод цахилгааны гэрэл зургийн компани. Юуны гэрэл зураг? Цахилгааны гэрэлтүүдийн. За оргилтод цахилгааны гэрэл зургийн компани. Бас компани өөрөө өдөртдөг ийм залуу байж байгаа. Манай Эрдэнэхүү оюутлогоо төлөөлж явж байгаа тий. Оюутлог компаниас Жгаа. Юу хийдэг вэ оюутлог? Оюутлогод яг өргөл төгсрөлтийн хэлц дээр ажилладаг юм да. 90 гарааны. Чи Эмбик барилгын компани. Эмбик гэдэг барилгын компани. юу хийдэг вэ? Гагнуурч. Гагнуурч. За энэ барилгын компани Гагнуурч. Манай хүүд бас нэлээд гагнуурчд байдаг. Зархчууд байдаг. Уул уурхай инженерүүд маш олон байдаг тий. Тэгээд цагдаас ер нь бүхэл байгууллагуудаас өөр мэргэжлийн залуучд. Ихмээ чи хаана ажилладаг вэ? Би ч Max Group-т ажилладаг шүү. Max Group юу гэдэг вэ? IT инженер. За Max Lodging гэдэг компани. IT инженер. За манай байкруудыг одоо маршал болсон, сержант байж байгаа цолд өвчсөн маршал болсон. Маршал гэдэг нь болохоор цуваг өдөрддөг зохион байгуулалтын хүмүүс гэж байна. За хуучин сержант байсан. Холбооны цагдаа байсан тий. Одоо цуваны маршал болсон. За лууба харуулаарай. Хүннүү байк лууба хаана ажилладаг вэ? Хөөрөө нэмэгдэх те ажилтны салбар, худалдааны салбар. За баялжуулч ямар компани? Felix Felix Tour ажилуулчлын компани. Чи өөрөө өдөрддөг үү? За Felix Tour ажилуулчлын компани. Захирал ийм залуу. За энд бас нэг алтан гартай залуу байгаа танилцуулъя. Нашир. Манай холбооны шинэ проспект Хүннүү байкер тамарж байгаа юу? Юу байкер тавалж байгаа. Хүннүү байкер. Одоо ажиллаж байгаа компани. Одоо MCS ажиллаж байгаа. MCS тий. MCS юу хийж байгаа вэ? Инженер, хүнсний инженер. За MCS-ийн хүнсний инженер явж байгаа юм байна. MCS компаниуд төлж байгаа юм байна. Одоохон ер нь бол тоогооч. Би бас хоол ихээр мэрэгжлийн тоогоочийн ажиж жоохон айгаад агшаад яваад байгаа. За манай номоо мочлоо яасан блэ? Үлдээсэн тий. Мочлоо үлдэг холоо хийж явж байгаа. Манай Хүннүү байкерийн member болсон тий. Нодлонгийн нэвтрүүлэг үзсэн бол тэр цас мөсөн дундуур байк моциклтэй туулж гарч ирсэн цөөхөн охтууд нэг хурган дээлтэй охин байсан санаж байгаа бол. За сэтгэлээ юм шүү. Гоё нөө. Манаас дэвэл яхин дөө 24-тэй. 24-тэй. Энийг харахаараа 17-д харагдав. Тэгээд 24-тэй гэдэг тий.
За иймэрхүү байдлаа бид нэр цоонд гарах гэж байна. Тэгээд аялыг цааш нь өргөжлүүлээ бас цооны төсвүүдийг таах үзэл болно. За. Тэр Баянгар аймгийн Хүрээ Марал сумын нутагт бор толгойн давс гэдэг үлээ. Бор нуурын Боровооны давс тий. Боровооны давс гэдэг газар ирчихсэн моцоглчд маань тэнд давс үзээ. Би одоо очиж тайлбарлаж байна. За, нутаг ус ямар шиг байна хаа? Энэ жил эрт зам боллоо энэ газар. Мотог ер нь гайгүй дээ малгүй. Гайгүй сайхан болцсон маа. Гайгүй сайхан болсон. Бороо хэрэг. Бороо 21 хоногтой гайгүй л байна. 4-5 нэг юм л орсон нэлээ. Эндээс та хэд яаш давс авч гинөө? Давс гаргаж байгаа. Олборлж байгаа. Олборлж байгаа тий. Гаргаж байгаа. За, ямар үнэтэй буцааж өгдөг тэгээд албарлахаар. Шуудагаар нь болохоор бор давсын уулгын давс. 40,000 төгрөг. Шуудаагаараа. Чи хамтхан байд юм шиг газар. 60-70 гэлтэй байх. 60-70 гэлтэй. Цагаан давсын болохоор тооноор. Тооноор. Тий 15 шуудай. Хүнсийн цагаан давс тий. Хүнсэд чиргэлж болно. Нөгөө шүүнд чиргэлж болно тий. Тий хожир марааны оронгоор ирэлж болно. Тэгээд ер нь хэрэг гардын давс юм. Бороо орцоход нойрыгдээ ингээд гарахгүй юм. Жоо шиг чихэд юм тий. Ус нэгтчихээ на давс нь уусчтэй. Бороонд. Чи ургаж байгаа шүү дээ тий. Одоо ургаж байгаа. Энэ таны гарч одоо давсанд юм болчиход байна уу? Давсанд. Хичнээн жил өгч чинь давс та. Хавьяа зэрэг 4-5 жил л. 4-5 жил. Давсанд л юм болчихд юм байна. Сүрхий болсон шүү дээ. Готлотлыг бол нөхөө сайхан. Ажихуч аа. Халдар хэн гэдэг юм уу? Хүрээ марлсан байр яадаг. Бэгсэж өгдөг. Бэгсэж өгдөг. За та бас давсан дээр сууж гинөө. Йоо. Хэн гэдэг юм блээ тааж? Дөрд үдэг юм байна. За хүрээ марлахаа. Хүрээ марлахаа. За сумын орныхоо түүхээс нэг жоохон хөөжлөж. Хүрээ мар сум ер нь ямар шүү сумын хуучин ямар түүх байдгийг. Энэ хүнээс сайн байж та. Наа хүрээсэд гай болоо. За хооч ихлэр зүрдэн Хууч өрш. энэ бол доо аршаан сувл маркаар ордог гардаг тийм байд. Энэ давсанд чи. Эмхтэй хүн. Бамбаалж урхаа. Савны өвчтэй хүнд. Саббуур, нуруу, үе мөчний өвчтэй болсон. Ирж орддог. Хүрээ мар сумын түүх чи ямар түүхтэй? Даар хүрээ мандал уул гэж бас Аранга аймгийн харьяанд хариалагддаг байсан. Тэгээ одоо хүрээ марал ус мандал уулын харьяа гэж байсан. Нөгөө бас галтэр сэвсороо марал болцсон. Энэ хуучи хийд энэ нь бий юу? Бага цоржин хийдэг гэж бай. Одоо мандал хайрханы өөргөд энэ цааталтаар бомбөр уулаа. Сумагаан таваас 18 км газар. Их хуучны хийж тий. Хуучны. Тэгээ энергийн төв гэж юм байгуулахаар
эрчим өгч орцсон. Цасмал бас ерөнхийдөө ингээ босоод өнгөлгөөр нь отгон дөнгөр хүртэл тавигдахаар тийм төрсөв мөнгө тийм орцсон. Төлөвлөгчтэй юм байна. Доогор бол тавьсан байгаа. Тог нь орцсон байж байгаа. Зундаа ер нь давс ухаад давс олборлоод хэр мөнгө болох юм? Өө яг тэгэл Шуудаа нэхэж чи 40 хэрэгцээнийхээ ямыг чи бас явахгүй бас. Аа? Хэрэгцээнийхээ ямыг хийж яваал тэгэл биднээс тараа авчих. 80 90 гэлтэй. Бороотой үед л тэгээ давсан дуусаа гардаг. Тэгэл болоод гэсэн үг. Тэгэл ханга цаанаасаа зогсуулчихад тэгэл яваад. За бороомор орохгүй бол ингээд байж л. Тэгээд 11 сар шараа хөргөдөг юм аа. 10 сарын 20-д мөрдөг тэгэл күүчтэй бас болохгүй. Тэгээд өвөл хүйттэй. Тэгээ энэ давс чинь нэг Гатуураад гатуураа яа. Тэгээс яг тэсвэлт нэг жилүүд байдаг. Хансан шуур. юм да. За энэ юу? Баянгар аймгийн Хүрээ марал сумын нутаг. За тэгээд энэ бор давны давс гэж нэртэй. Бор нуурын давс гэж нэртэй. Ийм газар. Социализм үед энд аягүй том давсны аж ахуй байсан. Тэгээ энэ давс яад гэхээр энэ дотор байгаа намх хүлэрт намгын дотроос давсын талстараа ургаж гарч ирдэг байхгүй. Доороос. Бороо ороод тэгээ жоохон байж байгаа нэг 4-5 хоноод ирэхдээ зэрэг аянда давс ингээ ургаад одоо энэ тоолцсон биш тий. Ингээ ургаа гараад. Тэгээ ургаа гараад ирэхээр эндээс бор давс хүнсний бор давс, цагаан давс гэж хоёр янзын давс авдаг. Цагаан давс нь хүнсэнд бас хэрэглэнэ. Дээрээс нь нөгөө түрүүний нарагийн яриадсан зам болон нөгөө хужир шүүн өдр тэргэлдэг. Юу нь болохоор бор давс нь болохоор бас хүнсэнд хэрэглэдэг. Дээрээс нь сая нутгийн усод хэлж гин энд ирж юуны эмэгтэйчүүдийн тэгээд тэр юм уу ч юм уу тэгээд энэ бас энэ давсан суудаг гэнэ орж иж. Тийм байхгүй. Тэгээд таадаг яагаад зогсоосон гэхээр давс юу яаж ургад юм бэ гэдгийг үзчих гэж бодсон байхгүй. Байгаль дээрээсээ. Одоо дэлхийд дээр шин том Salt Lake гэдэг байж Америк те том юм давсны ордууд байдаг. Энэ ордуудад давсыг ургуулад хүнсэнд хэрэглэдэг. Нөгөө талаасаа бол яг нөгөө наатар шүү дээ те. Давс чинь химийн байдлаар хийж байгаа наатар. Одоо энэ хятадаас ирээд байгаа соёл давс гэдэг байгаа чинь ерөөдөө давс бол биш наатрын ургуулсан химийн наатар байхгүй. Тэгээд энэ давсны тухай. За энэ хайв чи Хүрээ марал гэдэг сум. Хүрээ марал сум чи хуучин дээр үед Хүрээ марлын хийд гэж үсэн. Хүрээ марлын хийд бүр их олон зуун жилийн түүхтэй их том хийд. Тэгээд энергийн төв бас байрладаг. Энергийн төвд ордог. Одоо ч гэсэн Хүрээ марал чи ерөөдөө бас нэг лам нарын нэлээд анхаарал тавьдаг. Ир цуглддаг, суурьшдаг энэ төр газруудыг нэг багхгүй. Тэр давсан дээр бүгд гоё зураг авахулчаад яваа зэ. Давс. Орос ордог гэж одоо ингээд ухаалаг уцыг өмссөн байгаа шүү. Тийм хуучин аршаа суурь байсан социализм үед. Тэгээ одоо ч гэсэн буцаад хийх гэж байгаа гэж байна. Аршаа суурь. За манай Монголд ч одоо бор давс гэдэг нь энийг хэлээд байгаа. Нэг доороос бор цагаан хоёр хойлоо гараад байгаа юм. Тийм. Тийм цагаан эс. Одоо бид нар нөгөө соёл давсгаа хэрэглээд байгаа шүү дээ. Тэр бол ингээд нийтдээ наатар байхгүй хими бодис. Эрүүл мэндэд маш муу. Энэ бор давс чинь хоёр янз ашигтай. Нэг нь хүнсэндээ хэрэглэхээр нөгөө эрдэс бодис гэж биднээс хэрэгтэй байх ш. Витаминээс гадна эрдэс бодис гэдэг амар хэрэгтэй. Тэр эрдэс бодисыг энэ давс хужир хоёр чинь нөхөж өгдөг байхгүй. Өөртөө айгүй олон төрлийн чулуу. Одоо юу Монгол эмэнд ч чулуу ордог штэ. Чулууг нунтглаа гэдэг. Тэр чинь эрдэсийг ашиглаад байгаа байхгүй. Тэгээ эрдэсээр айгүй баялаг. Одоо хужир тусгаад бид нар уудаг штэ. Тэр чинь эрдэсээр баялаг ууш учраас сууж байгаа. Тэр эрдэсийг нөхөж өгдөг. Дээрээс нь эмэгтэйчүүдэд яагаад хамгийн гоё гэхээр ер нь эмэгтэйчүүдс нөгөө усанд орохдоо давс хийдэг штэ бид нэр. Тэ? Нөгөө далайн давс. Энэ манай Монголын энэ бор давс бол нөгөө Монгол хүний бие онцлог тохирцсон газар хөрстэйгээ адилхан учраас энийг байнд усанд орж явахдаа нөгөө биеинд байгаа шарх сорив, экзем, тэр нүүр мөрний юу
Тэгээ биений хэд их тослог мослог гэдэг бүгд арилдаг. Давстай усанд орохоор. Шууд сонч. Одоо өстө. сууж байгаа явчих уу? Одоо өстө байгальдаа үнгүүл байгаа юм. Энд чинь тэр сууж муудаг гинээр. Тийм аршаан соёлтой хэрэгжилж байгаа гэж. Энэ давсны хажуу сууж байгаад гой зураг авахул заяа. Яг давс ургадаг газар очсон гэд сүүлд нь хүүр хүүхдтэй хэлж өгөх байхгүй юу? Давс ингээ газраас ингээ урагддаг тийм. Энийг нь аваад ингэчтэй байж тээ. Тий, давс газраас ургад юм аа, тий. Тэгээ ингээд яг энэ газраас авцсан, олборлцсон байж байгаа давс нь энэ юм аа гэ хүүхдүүдтэй ярил бас юу таахгүй. Харин тийм л байгаа та нар тий. Одоо энэс жишээлбэл нэг ууц саунд жоох хийгээд аваад яваад очоо хээр очиод цай чингаар цай чи айгүй гоё амттай. Цай чи анзын гоё амттай болдог байхгүй айгүй өөр. Давсан бараа гэж хэлчихгүй юу? Тэр яг олборлж байгааг нь харсан очиж. Одоо ингээд тоголцоход Их бараа гэж. тэгээ ингэ байж хэр юу яцдаг байхгүй. Дотроос ургаа гараад ирд юм бэл. Амтны бэ нэг байгаа. Онохгүй. Би ямар нараа юу? Энэ харж гинөө. Энэ. Чигэн гоё. Цагаан давс үтчээ. Борхон байна. Шаруу гэсэн нөхцөл байхгүй. 99% давсны хансан. 99% хансан давс гэсэн идэг. Бияс урд нөгөө нэвтрүүлэг хийж явж байхдаа энд ирээд энэ авигаас жоохон уйссан. Тэгээ тийм болохоор жоохон гадарлаа. Ууттай хүн байна карманда тортой. Тэгвэл одоо яг энэ цагаанаас нь аваад очоо хоол цай ихээр болно шүү дээ. Яаж авах? Маа гараад алгаараа алган дээр аваад яа. Би аваад гэж зөө. Бор гэдэг жоохон шороотой л байгаа байхгүй. Энэ доошоо нэг хэд юм бэ? 40 сая шавар ороод одоо шинийг удлаад үзэлтэй. Тэнгүүд одоо дор нь ерөөсөө ингээл дан давс. Одоо удлаад одоо саяхан нь бор давс ууз. Нэг тийм бор давс. Одоо ингээд удлаад ингээд давс. Саяны нэг бор давс гэх юм шиг юм. Угаагаад тэгээд энэгээр яаж үздэг юм бэ? Доошоо давс байгаа байхгүй энийг доошоо зоож үздэг юм. Доошоо зоож үзээд давстай болохоор бас өөр нэг юу байдаг юм шиг шүү дээ. Даагнаас унж өгдөг, даргуураас унж өгдөг. Нэ.